Сайн байцгаана уу? За, өнөөдөр мэдлэг хэдүүлээ. Soul Knight Prequel гэж тоглоом тоглоно. Би багадаа Soul Knight гэж тоглоом тоглодог юм байхгүй юу? Энэ Killer Alpha компани. Тэгээд тэр тоглоомын шилжүүлсэн хэлбэр гэх юм уу? Өөрөө дүр зохиод юм билээ. За, би дүр зохиож тэгээ яа та. За, болчлаа. За, одоо дүр сонгоно нэ, ямар ямар чадвартай. Thief дээрэмч, Herbalist, Pyromancer, Void Fighter, тэгээд Warrior, Archer, Tempest Mage, Animancer, Lightbringer. Зүгээр л Warrior-аар өдөө. Би тийм янз бүрийн туршлагатай юм туршихыг хүсдэггүй. Soul Knight гэдэг энгийн тоглоомоор дүр сонгоод dungeon руу ороод янз бүрийн юм хийгээд, энэ манай энгийн Soul Knight-ийн дүртэй аймар адилхан харагдаж царай таарна шүү дээ. Адилхан 10 дараа өмссөн. Ямар хэцүү юм бэ? Үгүй, энэ хоёр үзэх гээд байгаа юм. Сэний би өөр өөрийнхөө хоёр хүнийг зодож байгаа юм шүү. Аа, за, ер нь уншиж явъя. Now that's the result of training. Тэгээ би бол англиар уншихгүй гай байна. Ер нь одоо юм хүмүүс бол англи аймар сайн мэдж байгаа болохоор damn, these lots got some late skill. Just you wait, you won't be lucky next time. Humph, at least they can do one thing with some competence. Нүү ямар жижигхэн мууж байгаа юм. Йоо, гэти гинэ. Мяу гинэ. Чили гинэ. She doesn't look pretty. Мэйр гэхэд хэн байдаг нээс. Энэ мэйр шишин бах та. Арн гана. There you are. I've been looking for you everywhere. Би чи суугчтай. Миний араас харж юу хий? Mayor, how come you're here? Is something wrong? You see, Habis May recently had some trinket of hers stolen by the Grimwald gang. Зүгээр энэ зүгээр алгасмаар санагдаад байх юм. Тэгээ та уншуулахаар бас let's go гана гинэ. Би бол унших хүсэхгүй байгаа ч гэсэн одоо тэгээд хийж л байгаа юм. Та нар лайк бас sub дарахаа мартаарай. Энэ дажгүй амархан юм биш үү? Хүн жон идэх өөрөө бол. Наа багаад бол хүн жонод байгаагүй. Яг энэ бодог хаа байсан. Нэг сонио Индиан Ууган Америк хүмүүс байсан байна. Ховтой жадууд хийгээд хүн жонод байгаагүй. Тэгээд арын яс заяа төстэй. Сүүлийн update үүдээр харийнхан нарийнхан дадын дээрэмчид гараад ирсэн юм дээ. Дадын дээрэмчид нэг 8 8 л гараад ирээд. А энэ нөгөө skill нь яг гол дүр нь шүү. Эсвэл ачгүй ч юм уу тэгж үү те. За тоглолт юм дөө би мэдэхгүй л юм. Next level 3. You reach level 3 гинэ. Ийш явахгүй юм уу? Upgrade. Явахгүй юм уу? Аа, ингэдээ дарах зүйл заавал хэцүү юм бэ. Gnoll Sentinel. Boss, I was right. That slate little witch was carrying is actually Esotage. So this is the Esotage legend say, huh? These toy cost pretty penny nowadays. Ваа, хамар хэвтэрцээ зовж байна. Цөм болоход эхлэнгүүд Ой, Grim House. Give me back my stuff. Well, well, and just a little witch from Twisted Village. You got called зүгээр гэж хаалцгаа. Grimwald gang leader. Gang. Би өөрөө чи gang leader. Тэр юм мартах хэрэгтэй. Хоёр юм бодож байсан юм. Хотод нь да. Йоо, гутлаа байна. Backslash гэдэг skill өгдөг юм уу? Зодуулж байгаагүй. Аж сэлэм байна уу? Нү. Намайг юм харахын. Давталтгүйгээр битгий юм яриад байл та. Би чи энэ чи нэг item харах гээд бас хичээгээд штий. За, уншихаас өөр аргагүй. Энэ ямар гоё үзэгч. Nintendo Town гэнэ. Stats гэнэ. 2600 юм бол сонь сонь юм ирсэн байна. За, одоо нэг эхэлж эхнээс уншаад явна. Үгүй бол үнэтэй биш за жиг би ихтэй хуучин YouTube дээр Death Note маань ингэр гээл янз бүрийн бичлэг хийж байсан ч гэсэн устсан л дээ. Би устаа наваад copyright маш. Та нар лайкаа дарж хохоо дараа тэгээд sub мартаарай. Hey, that's notice from the Night Guild. Sabotaged by unknown groups of creatures. Arknight and Archwizard currently unknown. I'm last saw Howler was flying. There's no way you know instantly badass the Arknights and the Archwizards are on their own. There's no way they lost together to somebody. Maybe мөнгөн толгойтойгоор байна гэл бодож байсан да. It's such a relief to see you back here. Some grandpa Mayor, just what happened here? Аа, байгаль гэдэг юм да. Well, if you just calm down, maybe we'll ask you some concerning development as of late. It is my belief and the Archknight and the Archwizard have not and will not for the time being come to harm. Гүйлж бол аймар бакар л юм да. It's true, however, that this servant has been violently sabotaged by unknown forces and its fragments are now scattered across the land. Яг урагшлахаар ярианд аймар гайтай юм. Guild Master and as the courageous of the Surferact, the Archknight and the Archwizards have gone missing as well. What? What shall we do then? That tablet is in still position, is it not? Tablet? Oh well, yeah. Гэнэ. I shall now demonstrate to you how it's used very well. Now it has been turned on. This Энэний зүгээр тайлбар дээр надад энэний тайлбар хамаагүй. And so it came to be. Йоо, тийм. Хэний царай харагдахгүй байгаа юм бэ? Юунаас яадаг гарыг? Шал өөр мэт царайтайгаар явж байна. Тэгээд нэг юм шал өөр шиддэг. Би шууд алгас. Энэ талаар гараагүй болоо. Гэж үү те. That's right. There's a teleportation circle we can use to travel location across the land. Тасгай тайлбарлаж өгчлээ. За, тасгалаа жаа сонирхолтой. Эчээд даан юм шиг. Scarecrow. Ой. За, ийшээ world map гэнэ. Witcher тэгээд нэг баахан арал гарч ирсэн байна. Тэгээ энэ арлууд дээр аялах юм байна. Би ингэж ойлголоо. Баахан юм байна. This is our first time to party side by side ever since of the order of was founded. Hey Gana, do you have that weird sense of deja vu as I do? Ямар тайлбарлаж байгаа deja vu гэхээр. Oh right, we are back to place where we three first met. Энэ mayor за. Аа, анх уулзсан. Би уус эднэртэй найзууд байсан юм байна. Бүр анх уулзсан газар юм байна. Аа, нөгөө чиглэж мяу мяу гэдэг. Би муурнаа алга гаргахгүй. Wow, poor kitty. Aren't you the kitty that we met last time? Why are you wandering here? Why where are you heading? Яг дөө одоо нэг хэдийн яриад энийг устгах хэрэгтэй. Тэр. Хэн сайн юм юм байхгүй шүү дээ. Урдаа зүгээр хоёр дэлэг гахаа юм. Тэгээ inventory дээр нэг гоё гоц гараад ирэв. Зөөдөө бүгд. Миний equip тэгэнгүүтээ энэ гутал нь хуучин гутлаас дээр level 2 level 2 power 12 power 12 multi shot гэнэ. Backslash. За, энэ backslash дээр зүгээр гэж нэг ажиллая. Манай join Тэр gold chest юм. Юу авч юу? Гутлаа шал ингээд. Энэ дээр энэ chest хармаар байна шүү дээ. Recruit авмаар гэнэ. Өөр нэмэгдсэн үү? Энэ сэлэндээ ч сонь сонь юм. Өөр нэмэгдээгүй юу? Нэг сонь юм нэмэгдсэн биш. Энийг зүгээр л энэ яа юм бол? Одоо яа. Доор ингээд нөө энэ золзоо шүү дээ модон хаа. Энэ модон хаа болсон шүү дээ. Би энэс анх дажгүй байна. Би аль өмнө анхны хэлбэрээр тоглож исэн гэдгээрээ бол нэлээд дажгүй тоглож байна. Энэ эвдэрч юм шүү дээ. Next level. Хэдэн level тэй юм уу? Soul Knight-ийн бол 5% дотор нөгөө энгийн Soul Knight дээр бол нөгөө үе 5 үе дээр нөгөө өөрөө dungeon гарч ирээд, тэгээ нэг дан тэгээ тав дахь dungeon дээр нь boss гарч ирж байгаа байхгүй юу? Тэр ч ямар гоё байдаг юм чи. Э яаж ийм болохгүй шүү. Гэхдээ ямар гоё хурдан дууссан юм. Над руу дайраад юм уу? Манай гар руу дайрна шүү дээ. Хамаагүй гаж хус. Perfect. Kitties come out without scratch, mission completed. Haha, I believe that thank you in cat language. Our pleasure. Thou shalt punish the guilty and protect the innocent. That's the code of chivalry that Archknight hoped me to live up to. Муур аварсан талаараа л яриад надад бол аварсан авраагүй ялгаа байхгүй. Тэвс гарч ирсэн үү? Аал дээр юм байхгүй. За, энэ дээр хоёр дээр байхгүй. Баахан юм авсан да. Адилхан юм биш. Silver necklace. Энэ silver necklace нь суу юм шиг байна. Шидэдэн мэдэн юм шиг. Үе. Баазад гоё ундаггүй муу да. Лиз тэрний нэг унсан байна. Нэг potion унсан байна. Storage дээр зэвсэг гарч ирэхгүй юм уу? Аа. Яг бүгдийг гаргаж иж бодол юм шүү дээ. Пиц. Над бид байхгүй шүү дээ. Үүнийхээ бид авах байна. Энэ дээр ашиглаад юм болов? Settings. Та нар овси та тэгвэл би бол хөнгүү цагаар бичлэг хийдэг. Нэг одоо чимээ минь багта 50 үе дээр бэл мэр шинэ энэс мөр надад бол хамаагүй. Soul Knight дээр ийм зүгээр үнэгүй pet өгдөг юм муур. Бага damage өгөөд юм аймгүй. Зүгээр crit юм одоо бас суу damage тэй. Ямар хэцүү яг аллаа. Storage нь яг одоо storage бол хам хэрэггүй. Тэгэхээр дараагийн 10 авцгаа. Одоо зөвхөн сонь чулуутай балраш маш энд газар л юм шиг байна да. Нөө энэ бэлэр далайн сонь далайтай газар шүү дээ. Баахан энэ мэлхийн ярьсан церамик мэлхий юм. Энэ ямар Swamp Mirage гэнэ энэ мөн Тоонд хийж чан дандаа жоохон ядаж achievement гэнэ байгаа. Чинь бүгд л энэ анхаарал тэмдэг хаана гэж байна? Тэр орсон байна. Энэ дээр миний, энэ дээр нэмээ, энэ ингээд ингээд бүгд зэрэг байгаа тоглолт шүү дээ угаасаа. Өө, хөөрхий юм дээ. Юу юм далуулах гээд явж байна. Ийш яв гинэ. Тэр цаадлынхаа зодол доо. Цаадлынхаа гарууд хэдэн зодол доо. Цаад хүмүүс байгаа шүү дээ. Үгүй юм уу? Эцэг зүгээр одоо бид нар ирсэн газар байна. За, энэгээр хийж авсан. Тэгээд ингээд явсан. Энд хийж болохгүй. Энд хийж болохгүй. За, энэгээр одоохондоо хүн араатан нартай байхгүй юм шиг. Хүн заазууртай загас явж байгаа чинь шинэ сонин сонин юм байна. Episode Night дээр нь мэлхийн зэлийн үрждэг галерей. Аа, за. Сая юу гэж надад? Зээл тавтаа олж авдаг юм сонь. Нэг дээр сэгч. Юу ч юм байхгүй өөр. Баахан зүрт олж. Гэхдээ адилхан юм, critical шат өөр зах шиг. Юу вэ? Энийг critical 7, энийг critical 7, энийг critical 13. Энийг зүүч л та. За, тэгвэл би бараг нэлээд upgrade хийчихлээ. Upgrade. Энэ муур аймар зодолдож чаддаг юм шиг жижиг авч байгаа. Бараг боссон дээр ярьж чадахгүй дээ. Giant Swamp Goat гэнэ. Swamp Goat гэнэ ярьж байж байгаа шүү дээ. Уур нь ороод байна. Надад damage үзүүлэхгүй байх юм. Яагаад юм бол цуг босс болохоор тэгдэг юм болов? Хамаагүй цуглуулсан шин. Инвентари руу оръё. Нэг бүүж гараад ирлээ. Энэ critical миний энэ critical 13 level 5 level 2. За, энийг зүлч. Энэ хэв дээр юм. Энэ гуталж хэв дээр мө дөө 12 12 яаж л юм бэ? Энэ нэг малгай гарч ирсэн юм шин. Энэ за энэ 14. Энэ хоёр хоёулаа 14. Defense level 5. Box 16 17. Өө, энэ чинь дээр юм биш. Тэгвэл энийг зүүчихье л дээ. Би нэг Солонгос хүүхдний хувцас өмссөн юм шиг санагдаж. Аач тий. Үгүй, тэр шиг гарч ирэх би нэг Би бүх газар болгон дээр тэгээд юу хийд юм уу тэр юм шиг. За, шинэ арлууд орно. Quest гэнэ. Main business гэдэг нь гурван залуу сонин токен шиг болчихлоо. Тэгэл Volcano Island шиг юм байна. Brainwash Grotto. Тэр хугаач гэх тоглоом тоглосон. Юу баахан могойнууд вэ? Тэдний босснууд тэгээ юу яах вэ? Балиар хэцүү аймар тамдад болчих. Юу явч вэ? Би яг инвентарь залгахгүй гоё юм гарч ирэхгүй бололтой шүү. За, энийг удахгүй зүүчнэ. Энийг зүүч юм бэ нөө? Аа, за байхгүй. Байхгүй шүү. Одоо ийм skill үүд зүүдэг юм. Хоёрын оюун юм active skill тэй болчихсон шүү дээ. Тэгвэл нэг сонин. Яа, энэ юу вэ? Гайхалтай. Яа, торнадо өсгөдөг skill тэй болчихсон шүү дээ. Ой, би дийлдэхгүй юм шүү бараг. Таны босс балиар бол жоохон дээр амар сүртэй байх юм. Skill маань аймар хурдан уншаад байна. Миний mana бас нэг хасагдахгүй байна. Next level бар байг босс байгаа гэдэг болохоор жоохон хэцүүтэй юм шиг гэсэн чи юу вэ? Медуса байдаг ш. Домогт дараатай өөрөө өөрөө нь халуу тэгээд тэр юм шиг нөгөө Ахгүй шүү. Миний амийг хасаж би хасаад байгаа байхгүй энэ удаа даал. Өө, дагаж идэгсэн сонио аяг шиг хол байгаарай. Одоо амийг унахаас дэвшиг байна уу? 5 токен болсон. За, ямар дэвшиг авсан харъя. Өө, level 8 болж иж авд юм уу? Энэ зүрчлэлтэй тэгвэл. Өө, би хэлээ 6 гинэ. За, level 8 болчиход авна. Энэ бас гоо дэвшиг авчих шиг боллоо. Ингээ бараг хугарах байгаа зэвсэгтэй байхад таны л бах та. Би араг төрсөн өдрөөрөө vlog хийж магадгүй. гэж би бодоод байгаа. Нөгөө манай эгч гадаадын ирдэг байхгүй, Америкээс. Тэгээд би хичээсээ Dragon Pack гуйх гэж байгаа гэж бодож байна. Dragon Pack гуйя гэж бодож байгаа. Dragon Pack гэж юу вэ гэхээр Blox Fruits-ийн нэг юм юу байд юм аа. Тэгээд би тэдний DLC кодыг хийгээд та нарт харуулна. Гэхдээ би өөрөө ашиглаж чинь, тийм болохоор та нар нэмж ашиглаад нэмэр байхгүй. Өө, чамтай явах юм чи аймар гайтай юм яриад тэр. Би ганцаараа боос надмарах юм. Би ганцаар дийлчин дээ, дийлчин. Энэ ямар хөөрхөн слайм бэ? Гоблин наадантайгаа чаддаг бол үзчихээрэй. Level 7 хүрч удахгүй level 8 хүрнэ. Энэ ямар сонин аалз вэ? Аймар нөгөө Do you don't know the price? Think the wala ба аймар сонин ус тасаад хийгээд нэг шар үстэй гуниг үйлдэлцээд нэг ах. Bro, what are you doing? I want praise гэж шар нэг юм амар хөгжүүлсэн шар мэстэй. Тэгсэн чинь I want bread гэл. Тэгээд нэг тэр ах нь тэгээ ус тас. Do you don't know how to do the bread? Click the follow button гэсэн чинь нөгөө хүүхэд нь юу зүйлээд. Олноор нь зүгээр эргүүлээ ачдаг юм шиг би чинь. Оо, энийг хийхээр хоёулаа ингэж зэрэг ажил заавал хоёрыг ингэж дараад байхгүй. Би чинь тэрэг шиг ингэж дараад. Тэр чи та нарт харагдах шүү дээ. Би нөгөө утсаа дагуулж байгаа болохоор миний мод заавал юм юм байх вэ? Аа, бро би энэ хоёр нөгөө гай биш дээ. Одоо боосон түрүү наахгүй. Одоо боосон зодъё л доо. Босс наа нэг юм би. Гай алгасан. Энэ нүхэн дотор юу байгаа юм бол? Тэрийг би босс гэж бодсон шүү дээ. Аа, тэгвэл нь би. За, энэ гэрлээс би босс мэдсэн л байхгүй юу? Надад алгасан л да. Би зодож чадна юм гэсэн. Би итгэлтэй байна. Би бүр балиар upgrade хийсэн өөрөөсөө. Зүгээр дээ, зүгээр. Би эднээс төрүүлээд level авчихсан аймар гоё. Ээ, би хоёрлогоо орсон. Уурлаад илүү хүчтэй юм байна. Энэ юм жоохон асгарцаа, Медусагаа асгарцаа. Тэгээ би чадаж байна. Өө, яг өглөө шүүгсэн чи өгчдөг ш. Би нэг point байгаа яах вэ? Чи бас балиар хэцүү байна. Defense өөрийгөө аймар хамгаалж. Яа, заавал над руу над руу явуулдаг юм шиг. Над руу дайрахгүй, над руу дайрахгүй гэсэн. Над руу дайрахгүй. Би ч тусал цаастай явж байсан тань санаа авдаг. Ач ажим чи нэг аймар гоо юм байсан. Энэ бол нөгөө Медузаас тэгээд ирэх юм шүү дээ. Би тэр хөөе хөөе. Хүүе. Хүү, би тэр шилийг авсан. Аа, шил энэ шилийг авъя. Энэ шилний level 9 болж авсан. Хөө, зодолдгоо чи энэ шидэдний юм шиг юм биш. Дажгүй damage өгдөг, ангаар бууддаг юм биш бүр. Медусаас ямар гэж чи интернет ирэх гэж. За. Ер нь бодсноос гоё тоглоом биш үү? Би бол энгийн сөүлайтай бараг гүйцэрхүү тоглоом байна гэж дотор бодсон юм. Энэ Magic ах тоглоом дээр байдаг шүү дээ. Энгийн Soul Knight дээр. Энгийн Soul Knight дээр нөгөө энэ янз бүрийн гаджет хийж өгдөг байхгүй юу? Бүх зэвсгэнд тааруулаад өөрийгөө нь өгсөн зэвсгэнд тааруулаад гаджет хийж өгдөг байхгүй юу? Хамар аймар асуудалтай юм. Энэ миний гэр юм уу? Инээдтэй жижиг гэр. За. Бас тайван ард ирэл та. Гол нь юу ярих юм бэ? Зүгээр нэг хайрцаг барь наагаад I'm placing blocks in shit. I'm placing blocks and shit. My workable crafting table гэж байж би. Яа, гарьё гэрлүүгээр үе. Гарын за ихтэй. Ер нь цаг хэд 24 минут бичлэг хийсэн бэ? 10 цаг. Би 11 гэж бараг бичлэгээ барьд юм уу? Өө эндээ тийм дөө. Хөөлгээ хийж гай. Угаач бүр 50 байхгүй гээд. Даалгаврыг submit хийхгүй юм уу гээд нэгийг өгөхөөр гэж бодож одоо хааш явах юм би? Энд гадуур талд ийш орсон ш. Энэ юу юм? Энэ village дайрсан юм байх даа. Маркүүд ийшээ за энэ боссыг дассан. Энэ боссыг дассан. За энэ босс юм шиг. Энэ Медуса боссыг гарсан. Энэнд энэний босс нь цэцэгтэй босс гэдэг юм. Тэр болохоор ороогүй гэсэн. Тийм болохоор оръё доо. Шууд алгасгай. Оо, Веронический сони эльф биш. Зодон юм байна л да. Аа, зодолц яа. Оо, зүгээр орхил доо. Одоо манай баг болсон шүү дээ. Болсон доо. Би тийм их юм ярихыг хүсэхгүй л гэсэн. Тийм гэх юм. Би чон ойрмол болоод. Та тэрийг хөө би яагаад шилээ шилээ. Sword shield great sword бол. Өө, сэдний skill. Өө, нэ тийш. Ийм ч хэрэгтэй байгаа болохгүй. Яагаад гэвэл би чинь энэ knight байхгүй юу? Би сэлэм би 9 level тэй болоо сэлэм аваар. За одоо хэдэн зам биш тийш үтэр. Гол тийш гарч ирээ. Энэ юу юм? Чулуун баас уу? Хоо энэ ямар хөөрхөн зүйл вэ? Энэ ч юм уу? Аймар эвгүй харагдчих энэ зүйлс. Нөө стайлаар юм юм. Энэ энэ тэгээ за. За би аймар болсон шиг чи crossbow авчдаг ш. Crossbow зүй да. Аа. Харин энэ хавь дээр юм. Оо ганц бодож чинь бүр ийш явах юм. Тийм замаа л дараа. Би энэ зүгээр сонин эхлэе гэсэн нааш. Хар дэлхий дэлхий. Би чинь Black Shield нийшээ гарч байгаа. Update гараад тоглоё гэж бодож байгаа. Надад хоёр ширхэг Venom, нэг dog байгаа. Нэг акт дээр нэг dog, нэг Venom, нөгөө акт дээр бас нэг Venom байгаа. Энэ Gravity Venom зэм. Хоо. Ногоон cube. Би энэ cube-ийг ойлгохгүй байгаа. Яг бол юм уншаа болохоор мандar Одоо бодъё дөө. Энэ зэвсгээ амжиж авах гэж ер нь тэр шиг алдсан дээр нь да. Хатуу эрдгүү ухъя. Би 9 level хангалттай хүрээ шүү дээ одоо. <gasps> Энэ бүр хайв дээр шүү. Нэг зүү. Өө 9 level хүрээгүй юм уу? Тэнэг юм бэ. Чин дуал зэвсэгтэй болцсон. Энэ тэгээ хэдэн level болж үзсэн. Level 6 гэж ямар сонин зэвсэг. Энэ юу вэ? 17 7. Энэ хэд хэд 7. Өө энэ зүгээр энэ хавь дээр юм байна. Би чинь бүр бүх хүлтэй бүр зоороо шиг болох гээд эхэлж шүү. Энэ 20 энэ 22 хавь дээр юм. Би level сүрээгүй юм шүү дээ. Энэ 28 36 10. Өө энэ зүйл дээ тэгвэл. 9 level хүрчий та хэрэг. Хэд яаж 9 level хүрээ та. Бараг 10 level хүрчээл энэ бичлэгийг босоо та. Би нөгөө өө гай энэ да энэ гэж сургуулийн энэ сургуулийн юуны дараа авах хамаагүй шүү дээ. Ярианаас л би бүр нойр өрөөд байгаа байхгүй юу. Тэгвэл дараа чи харж байгаа. Босс шалгааг ээ шинэ Falcon бидний шинэ баа гарсан байна. Би боссыг харсангүй. Vampire. Kid Vampire гэдэг нэг миний үзэж болсон нэг жоохон жижигхэн цуврал байсан. Ээ би зүгээр дийлдэхгүй болчихлоо шүү дээ. Өө та нар юм бэ? Өөрөө дагаарай. Одоо энэний хүчүүд нь госуулаад ш надад. Өө гасаа. Энэс хөөрхөн тоглохоор тоглоо юм. Би левел хэрэгтэй байна. Оо 10 level ээр авдаг юм. 10 level ээр авдаг болчихсон. Заавал нааг нэг Та нар чинь тэгээд хүн ирээгүй бол хэвтэж байд юм уу тэр юм шиг. Босс. Boss, boss руу явъя. Boss руу явъя. Би бол ганцаараа бараг баасан. Тэгэхээр би арай ганцаараа баахгүй дээ. Хүлээж. Угаасаа ийм биом дээр энгийн нөгөө Sword Knight дээр амар boss байдаг. Тэгээд би автаа нэж байгаа дуусгаж байсан юм даа. Йоо, над руу дайраад байгаа юм ямар зэвүүн бэ? Өө, талдаа ороод тэгээ уурлац. Хаашаа алга болчих. Ингэж амар хөдөлгөөнтэй boss хараагүй л юм. Ихэнхэд байрандаа тэгээд зодоодоод иддэг ш. Ялангуяа Медосод идсэн бараг хөдлөх багтан зодтон дээр. Би хордоод ах шиг байд. Ее, дахиад нэг boss болчих. За, оршуутай. Алгас би элдгээ авч аваад яаж идсэн. За, би 9 level тэй болцсон байна. Энийг өмс. Одоо яг 9 level 10 level юм байна. Гараад ирэх юм да. За. 10 level болчиход энэ бичлэгийг дуусгая да. Одоо stat дээр ороод над 29 төгрөг. Ингээд л би бол stat Blox Fruits-тэй амар өгдөг болохоос би над би stat өгөхийг хүсэхгүй байна одоохондоо. Хэрвээ би Dragon Bug авлаа гэхэд би face reveal хийгээд бичлэг хийнэ. Гэтэ бас би ахаасаа борлоо юм ч гэсэн манай ах цагаангаар миний шууд DLC кодыг хусах магадгүй. Чам promotion гэж дээ гэдэг. Йоо, энэ boss night юм шүү. Би бүр тийхгүй юм шиг л болчихлоо. Яа. яа. Энэ шинэ Sand Arid Sands гэх нэг шинэ biome гарсан байна. Biome тэгээд бас яаж л өөр өөр уур амьсгалтай. За би жагас тий юу танихгүй ураа гэдвэ. Уаа яа. Хөө ганц үл өвчт юм биш. Амар damage хийжсэн юм. Уургээд байгаарай. Хөө энэ юу чулуун чулуун. Оо Archer юм. Өөр хүнтэй зодуулаад дийлчихсэн. Хоолой. Хоолой. Ийхтэй ямар сонир оптой. Ямар хэн ийм амар опт хийдэг юм. Цаашаа явъя. Над boss надад 10 дээр хүрэх жоохон чухал юм. Болгоо цаашаа явъя. Ямар гоё тарваш вэ? Шинэхэн тарваш шүү дээ. Энийг иднэ. Яа, бүр өлсөөд эхэлчихэж шүү. Би зэрэг чадна шүү дээ. Би зэрэг чадна. Миний эргэх чинь жоохон суугаа юм шүү дээ. Та намайг хөө. Хөө энэ эвдэж шилждэг чадвартай биш. Ямар сонин гар би чинь шилждэг байсан шүү дээ. Дээшээ явах юм уу? Дээшээ. Шууд дараагийн boss руу гаръя. Би энэ зэвсгээ хэр лаг гэдгийг турш үзэх гэж яваад байна. Мэдээж угаасаа тэд нар чинь сугараад авах. Энэ ямар сонин boss вэ? Энэ ямар сонин чиг нь улаантай над та зодоо би амар ямар балиар damage тэй юм бэ? Ээ, би өгчөөд миний сүүлийн зоос тэгээд дууссан шүү дээ. Цогцоо. Энэ робот туслаа. Балиар damage тэй шүү. Нааш та наад руугаа таарал над руу би юу. Язаар энэ тоглоом баруун зүүн тийшээ таарад гардаг шүү дээ. Өөр хажуунаа балиар том чулуу ингээд намайг ойртол алах гээд шүү. Тэ наа хөөгөөд цааваа тэгдэг. Skill үүдээс бохолтгүй болбол алах гээд шүү энэ boss бүр нойрон үед. Аа! Өгөх гээд тэгсэн шүү. Аим балиар бага болчихсон. Нөгөө энийг амиа нүцсэн potion байсан гэсэн чинь. Энэ шиг баахан зоос ирээд. Босоодгүй шүү шам. Мобайл Legends бараг ийм boss идэх шүү дээ. Шийтгэл гэнэ агаад тийм ээ. Яа. Шийтгэл онооглоо гэвэл 4 цаг ийм амьтнаас угтаад байгаа юм шүү дээ. Hide me now, hide me now, hide me now. Inventory руугаар. Өө, хэрэггүй ч би inventory руугаа л ормоор байна. За, одоо 11 level ийн гараад ирсэн байгаа. Одоо харж заяа. Энэ 20, энэ 20, 13, 20, 25, 7, 7, 7. Энэ 20 юм байна. За, энэ зөв. Энэ 13, 20. За, энэ зөв байгаа юм байна. Гоё хөтөл. Хараа харж гин үү? 28, 44. 36 гаруй. За, энэ 44 л юм. Энэ 44 лөө. Энэ defense defense гэж чанарыг хараад байгаа байхгүй би. Энэ бас нэг нэлээд гоё armor байна. Энэ бас гоё armor байна. Би ч бүр гал харагдаад шүү дээ. 12 level ийн зэвсэгч шиг. За. Энэхүү за. Энэ бичлэгийг үзсэн хүмүүстээ баярлалаа. Өө, би тэр уншаад л да. Би чи баяртай гэж хэлгээд ч тий. Үгүй ээ, би чи баяртай гэж хэлгээд ч ямар хэцүү бэ? Би 36 минутын бичлэг хийж лээ штэ. Болио да. Өө, амар гонигтай юм бэ. За. Энэ бичлэгийг үзсэн хүмүүстээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай..